Тэр ширээн дээр юу байна аа? Ээ? Юу вэ? Мэдэхгүй. Мэдэхгүй. За хар даа наадахаа. Мэддэг юм байна уу? Юу юм бол оо? Хм? Өнгийн цаас байна. Эд нар юу юм? Эд нар Энийг зурах юм уу? Аа. Энийг. Энийг зурахгүй. Хамгийн гол нь эд нар байхгүй юу? Энэ юу вэ? Шувуу. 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 Энэ. Энэ юу вэ? Салхи зээдэг. Аа, сэнс. Яг үнэн. Сэнс. Энэ Загас. Загас байна. Энэ юу вэ? Зүрх. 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 Энэ. Юу юм бэ? Энэ юу вэ? Мэлхий. Мэлхий. Мэлхий хараа ингээ үсэрдэг. Мэлхий. Үгүй, нүүрийн зураг. Энэ хараа. Юу вэ? Юу вэ? Бас шувуу байна. Бас шувуу байна. Энэ хараа оригами гээд та хоёр цэцэрлэг дээр хийж ирсэн үү? Өнгийн цаасаар хийж байгаагүй юу? Тэгвэл одоо хий. За аль юм аа. Ийшээ суучих юм ээ. Байсал миний хөө ийшээ суучих. За. Би та хоёрт хамгийн амархныг зааж өгье заа юу. Энэ нөгөө нэг цаасан угалбар Япон улсад үүссэн байхгүй юу? Цаасаар ингээд гоё өнгийн цаасаар гоё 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 юм хийдэг. За, энэ загасыг хий заа юу. Хамгийн амархан цөөн нугалаатай. За, би тэгвэл хар өнгийг авах. Энийг хий заа юу, хэдүүлээ том загасыг. За, та хоёр дагаад би эхлээд та хоёрт юу яая? Цааснуудыг өгье. За, чи энүүгээр хийгээрэй. За. Гурвуулаа ихэр загас хий. Ихэр загас. Тий, шар өнгөтэй ихэр загас хий. Болж гин үү? Яаж хийдэг? За, одоо би зааж өгье хараа. За ингээд ийм дөрвөлжин ам дөрвөлжин цаас байна. Энийг эхлээд ингээд нугалчих. За. За, та хоёр дагаад хийх юм уу? За, дагаад хийвэл илүү амархан. Ааха. Яг бүх юугаа ингээ өнцөг булангаа жигд ингээ нугалаарай заа юу. За. За, одоо тэгээ нугалснаа буцаад задалчих. Буцаад ингээ дэлгэч. За, буцаад дэлгэч. За, буцаад дэлгэнгүүтээ дахиад нэг нугална. Дахиад эсрэг тал руу. Энэ үү? Эсрэг тал руу дахиад нэг нугална. За, тэг би туслая. Би нугалчихлаа эсрэг тал руу. Сайн байна. За, дахиад нэг ингэ нугалч. За, тэгж байсан аа ахиад одоо нугалаас гараагүй энэ хоёр гурвалжинг нийлүүл нөгөө хоёр өнцгийг хийгээд нийл. Ахаа. Яг зөв. Ингээд хараа. За, би чамд туслая. Одоо ингээд дөрвөлжин дөрвөлжнээр ингээд нугалсан шүү дээ. Одоо болохоор эсрэг тийш нь ингэж нугал. Ингээд. За юу. За ама. Гэж гараа. Энэ хоёр үзүүрээ нийлүүлэх ёстой шүү дээ. Цаасныхаа булан. За. За, ингээд чи бараг нугалцсан биш үү? Сайн байна. Бараг нугалцсан байна. За, яаж. Энэ хоёрыгоо нийлүүлэхгүй бол дараа нь нөгөө загас нь дэлийн мөрийн болчих те. За, одоо тэгсэн чинь дахиад энийг эсрэг талаас эсрэг дахиад нугал. Нөгөө эсрэг нөгөө бол ингээд. Аха. Нөгөө юу? Аха. Одоо энийхээ эсрэгээр аль харъя. За, ингээд яг зөв. За, ингээд хараа амраа миний хөө энэ хоёр булангаа сайн нийлүүлэхгүй болохоор яараа дарчих юм бол загас нь дэлий болно шүү. За. За, ингэсэн. За, одоо яг энэ гурвалжингаа ингээд барьж. Харъя да. Хүүхдүүддээ харуулъя. Яг бүгд ийм гурвалжин. Бид нар гурван ихэр загас хийх гэж байгаа тий. За, одоо тэгж байсан чинь энийг За. Энэ нөгөө нугалсан шүү дээ. Тэр нугалаас гаргаад байсныгаа дотогш нь ингээ хийчих. За. Дотор тал руу. Дотор тал руу. Ингэж байгаа тараа. Ингээд та хоёр хар даа. Ингээ хий. Ингээ нугалч. Ингээд. За. Хараа яаж байгаарай. Одоо энэ байгааз. Аа. Энэнтэй адилхан хийх гээд байгаа шүү дээ. Тэгэхээр ингэж ийм дүрс бий болох гээд байгаа байхгүй юу? Хэн хийсэн? Одоо ийм болгоч. Таасаа дөрвөлжин. Буцаагаад нөгөө нэг гурвалжингаа дөрвөлжин ийм болгоч. Дөрвөлжин юу? Тий, дөрвөлжин. Ааха. За. За, болж байна. За, чинийхийг харъя. Тэрүүнд би бүр анх нугалсан шүү дээ, тий? Дөрвөлжин. Тэгээд одоо ингэх юм уу? Үгүй, одоо шүү дээ, тий? Одоо тэгэнгүүт. Энийгээ дотор тийш нь хийх байхгүй. Энэ хэсэг байна шүү дээ, Амраа. Баясал ийшээ анхаар эхлээд хоёлаа. Энэ хараа. Одоо энийг ингээд дотор тийш нь хийж байгаа. За чинийх нэг тал нь болчихсон шүү. За, одоо би чамд туслая. Энийгээ дотор тийш нь оруулчих. За. Энийгээ. За, ингэхээр нөгөө загасны чинь энэ гарч ирж гин үү? Адилхан болж байна. Одоо нөгөө доод талыг бас ингэж. Нөгөө доод талын. Одоо энэ ингэсэн шүү дээ. Тэгэхээр энийгээ ийшээ хий гэсэн үг. За, хийдэ. Энэ хоёр руу. За, би чамд туслая. За, би барьж. Алийг хийх билээ? Ааха, дээд талын энэ хэсэг энэ дөрвөлжингээ. Ингэж хийх юм уу? Оо. За, би чамд туслая хараа. За, ингээд. Хопа. За, загасны их бий болчихсон шүү. За, чинийхийг харъя. За, ийм. Одоо би ам нүүрийн зур. Байж байгаараа ам нүүр хамгийн сүүлд нь. Одоо нэг энэ далавчийг хийх ёстой. Загасны сэлүүрээ. Би далавчны сэлүүрийн Энийг дотор тийш нь ингээд оруулж байгаа байхгүй. Би заагаад өгье заа юу. Баярлалаа. За, та хоёр хоёулаа юм гурвалжин болцсон уу те? За, аль хэнийхийг Баясгалааг харъя. За, энэ хоёр. За, тэгвэл одоо маш амархан. Одоо би та хоёрт хэлж өгье. Хараа. Энэ наад талын энэ хэсэг байгаа биз энэ. Энийг ингээ нугалах нь. Дээд талынхыг нь доош нь нугалаад ингээ нугалах юм зөрүүлээд. За. Нэг талыг үлдээгээд энэ их бие нь үлдэнэ. Тэгээд яах нь вэ? Үгүй ээ. Энэ чинь нэг нэгээрээ нугалагдана шүү дээ. Хараа. Энийг ийшээгээ нугалаад. За. За, чинийхийг харъя. Хаашаа яаж нугалах билээ? Энэхүү хар даа. Амраа. Ингэж нугалсан байна. Багшаа. Оо, яг. За, ингээ болчлоо шүү. За, одоо нүүр амаа. За, одоо чи нүүр амаа зурчих. За, чи нүүр амаа зурчих. За, одоо хоёулаа ингээч. Энийг ингэж нугалаад тэ нөгөө талын за нөгөө талын нугалаад өг дөө. Сайн байна. Оо, яг чадлаа. За, одоо гоё загасаа чимэглэж. За, би чамд талнаас тэр авч өгье. Ямар өнгөөр чимэглэх юм? Бор өнгөөр зурчих уу? Арай тод харагдана тий. Энэ энэ чи ямар өнгө лээ? Ногоон. За, зурчих. Ногоон өнгөөр. Аа, ногоон өнгөөр зурчих. За. Аа. За. Ингээд 3. За, одоо зүрхийг хий. За, тэгээ дараа нь зүрхээ хий те. За, би өөрийнхийгээ дуусгаад тий. Хүүхдүүддээ харуулж байгаад. Ингээ ам дөрвөлжин цаасаа дөрвөлжин нугалчихсан. Би танд хийгээд өгөх үү? За, тэг. Нилээ харъя. Өө гоё. За. За, Амраагийнх. Энэ болсон. Баяслынх ийм. За. Дахиад Баясал энийг дуусгах гэж байгаа тий. Энийгээ дотор тал руу нь хийн шүү дээ минийхүү. Ингээд. За. Окей. За, нөгөө тал нь. Бас хийн. Баясал ингээ сайн тогтооцсон байна одоо. За, яаж чам битгий яараарай. Цаастайгаа маш болгоомжтой харьцаарай. Цаас нь урагдчих шүү дээ. За, одоо далавчгүй сэлүүрийг хийчих. Энэ далавчтай шүү. За, би. Тий. Та хоёр Япон гэж улсыг мэдэх үү? Мэдэхгүй. Мэднэ. Мэднэ. Сонсч ирсэн үү? Сонсч ирсэн. Тэр улсад чи энэ цаасан уурлал хөгжсөн байхгүй. Хамгийн эхлээд энэ ааха. За, дахиад юугаач. Хамгийн эхлээд ийм цаасан шувуу хийж исэн байна. Цаасаар Япончууд тэгээд дараа нь ингээ хөгжсөөр байгаад энэ нь бүр аймар том цаасан урлаг болоод хөгжсөн. Тэгэхээр энүүгээр бүр ингээд маш том юу дурсгалын зүйлсийн дэлгүүр ажиллуулдаг. Тэгээд цэцэрлэгт орж байгаа хүүхдүүд нь бүгдээрээ энэ оригами хийгээ сурдаг. Нэг нэгэндээ бас цаасан урлагийн юм бэлгэлдэг тийм гэж шít. Тэгээ бид хэд эндээс энэ загсыг хийгээ сурчлаа. Бас хүүхдүүддээ зааж өглөө те. Тий. За, алий харъя. Аа, яг. За, ингээд ийм амархан. Хүүхдүүдээ бас хийгээ сурвал ямархан байслаа? Гоё. Амархан байсан уу? Өөрсдөө ингээд бие даагаад та нар цаасаар бүтээл хийх юм бол Яаж хийсэн? Бүтээл сэтгэлгээ хөгжүүлдэг байхгүй. Тэгээ та нарын бас гарыг хөгжүүлнэ, гарын жижиг болчих. Энийг хараа яаж хийснийг хараа ингээ харахад хэцүү байгаа гэвэл яаж хийснийг ингээ нуглаасаар нь задлаад үзчих заа юу. Тэгээ яг нуглаасын дуурайгаал. За, чи энийгээ задлаад үзчих. Энэ сэнсийг амар задалж үзэх үү? Хараа. Энэ маш амархан байгаа биз? Амархан санагдаж байна уу? Маш амархан. Маш амархан. Ингээл сэнс. Тэ? Ингээ сэнс. Бүр амархан. Бүр амархан байна тэ. Яа, яаж? Али. Наадах чинь маш олон нугалаатай. Эхлээд та нар сурж байгаа учраас жижигхэн цөөхөн нугалаатайг нь сурах юм бол явандаа ингээд олон нугалаатайг нь ажлаас сурчихна. Зүгээр зүгээр урах гэж гэн гэж айх хэрэггүй, задлаад үзчих. За яа. Ингээ бүр зөндөө олон олон. Лэлэг дөрвөлжинтэй юм аа. Дөрвөлжинтэй юм байна. Тэ? Энэ дээр дөрвөлжин гараад тэгээд яатсан байна. Аа. Тэгээ энэ нөгөө нэг энэ цаасных нь энэ дээр шүү дээ, тэ? Бүх нөгөө юуных нь заавар байгаа байхгүй юу. Тэгээ өнгийн бүх цаасууд нь энд байгаа заа юу. Тэгэхээр та хоёр эндээс ингээл сонгож байгаа л хийчих. За. Гэтэ одоо нэвтрүүлгээ дуусгах идэх үү? За. За. Тэгж байгаад өөр юм хий. Тэгээ тэгж байгаад өөр юм хий. Японы энэ та хоёртой ч хэцүү хүмүүс маш олон юм ингээ хийдэг байх нь шүү дээ, тэ? Тэгэхээр бид нар бас суралцах хэрэгтэй байх нэ. За, ингээд хүүхдүүдээ. За. За байж. За, та хоёр тийш харж байгаа нэвтрүүлгээ өндөрлөж. За. Унтахаасаа өмнө шүдээ угаагаад нүрээ угаагаад тавтай сайхан нойрсоорой. Баяртай. Баяртай. За, хэдүүлээ энэ юуг хий? Сэнс хий. Одоо амархан юм чинь мэ. Мэ, чи энүүгээр хий. Чи энүүгээр хий. За. Би ягаан өнгө. За, тэг тэг тэг. За, ягаан өнгө болоод ав даа. Ягаан өнгө байна уу? Тийм, сэнс энэ маш амархан юм. Бүтээлийн өдөр өнгөрч.